Зураач дизайнер Эрдэнэ Билгийн бүтээсэн Чингис хааны морт хөшөө 2008 оны 9-р сарын 26-ны өдөр нээлттэй ээ. Уг хөшөө Төв аймгийн Эрдэнэ сумын Цонжинболдог хэмээх газар бий. Энэхүү хасгүй бүтээл 40 метр өндөр бөгөөд дэлхий дээр байгаа хамгийн том морьтой хөшөө юм. Хөшөөн дээрээс бурхан халдан уул дилүүн болдог толгой хөдөө аралт хэмээх Чингис хааны түүхтэй холбоотой чухал дурсгалт газрууд харагддаг байна. Хөшөөний суурь барилга 36 багантай бөгөөд энэхүү тоон Чингис хааны алтан үргийн 36 хаан байсныг илэрхийлэх ажээ.